За, ингээд сайхан буу зоогссны дараа бүгдээрээ ажилдаа орсон байна. Том багагүй, жижиг томгүй ажиллаж байна. За, ингээд залуу сайхан үхрийн зөөлөн махтай. За, ингээд гуйыг бэлдэж захиалагчдаа явуулах гэж байна. Махыг ингээд маш гоё жижиглээд олон хуваагаад, за, хэрэглэхэд амар болгоод, дээр нь булууны яснуудыг маш сайхан шулаад, за, тэгээ бүгдийг сайхан жижиглж хөрөөдөөд, за, тэгээ захиалагчтайгаа явуулна. За, дараа нь ингээд бэмби ээж, за, бид хэд ингээд өвчүү толгойнуудаа маш сайхан угаад цэвэрлж, за, шалгасныхаа дараа, за, бүгдийг сайхан ингээд хүнсний скотчоор скотчдоод, за, хөргөгчиндөө хийгээд хөлдөөгөөд захиалагчид руугаа явахад бэлэн болж байна. За, ингээд мэдээж хонины сүүлийг, за, махандаа маш сайхан оруулаад амттай сайхан бууз болгох зорилгоор хийж байгаа билээ. Хонины сүүлэнд одоо ашигтай амин дэм маш их байдаг. За, одоо энэ бол бас захиалагчийнхаа захиалгыг явуулах гээд буузнуудыг бэлдэж байна. Төрөл бүрийн буузнаас 5 5 кг-ийг, за, мөн хүрэн манжингийн шүүс 2.